Сайн байна уу? Намайг Дусан гэдэг. EcoMind Systems компани бүсгэл захирлаарын ажилладаг. Манайх 10 дахь жилдээ зохион байгуулж байгаа Үхүү Fashion Show дээр ерөнхий спонсор хамтран ажиллаж байгаа маа. Тэгээд хүүхэд бүхэн хортой хатаагаар битгий амьсгалаасаа гэсэн манайх хураатай байж байгаа. Тэгээд энэ хүү өрөн дээр манай топ моделуд маань ингээд нэгдэж хамтран ажиллаж байгаа маа. Баярлалаа. EcoMind Systems. Сайн байна уу? Арай мэнд. Өнөөдөр Үхүү Fashion Show 10 дахь жилдээ амжилттай зохион байгуулагдаж байна. Тэгээд урлаг соёлын одоо хувс загварын салбарынхныг болон урлагийн дуучид бүгдийн энэ дэмтсэн энэ үечиг дэмтсэн ерөнхий үйлчлэгчээр ажилласан EcoMind компанида маш их талархаж байна. Тэгээд цаас цааш их олон зүйлийг хамт бүтээх болов уу гэж бодож байна. Баярлалаа.